Сайн байцгаана уу? Миний анхны vlog тавтай морил. Наа үнэр баяр гэдэг. Би Японы ахлах сургуулийн сурагч. Өнөөдрийн бичлэгээр юу ярих вэ гэхээр би өнөөдөр Японы хэлний шалгалт өгсөн. Энэ яадаг шалгалт вэ гэхээр JLPT гэдэг шалгалт. Энэ шалгалтаар юу гэдэг вэ гэх юм болонгууд ихтэй сургуульд орох, ажилд орох, Японд бол ингээл хаа цагуул ашиглаж байдаг. Гадаад хүмүүс бол заавалч өгөх хэрэгтэй шалгалт. Анхны бичлэг болохоор мэдээч угаасаа алдаа дутагдал маш их байх байх. Тэр бол угаасаа ойлгомжтой. Тэгээ одоо ингээ ярихад хүртэл амар эвгүй байна. Тэгээ ямар нэгэн байдлаар алдаа дутагдал тэгээ өөсөө байх юм бол эхлээд өгөөрэй. Би ингээ тусаад явна дараа дараагийн бичлэг нэрсээ. Тэгээд бичлэг рүү орцгоё. Хай сүү. Хай. Хай таваа. Хай болчих. А нөгөө нэг сая балкан гэсэн чинь нөгөө хараад амар нэг ингэж ингэсэн нэг хамгийн сүүлийн гардаг ингэж ядсан шүү дээ. Гэнг сайн гэж байна. Тэр шиг нэг. За өнөөдөр чи хэлтэй. Тий сүүлийнх төгссөн. Унсан. Тэгээ дүр бистэй гайгүй л үү тий. Унсан унсан. Буудал энэ гурав дээрээ л гоё тэнцсэн. Гэж боддог. Гэхдээ тэнцэж явах уу? Энэ дүр гайгүй. Сонслоо Ам амны бэлгтэй байцгаа юу гэдэг. Сонслоо яаж сайжруулах Сонсголоо. Гүрээр. За цогтой. JLPT өгсөх хийх яваа юм. За, JLPT. Аа. Энэ дөрөв Аа. бэлдсэн. Яг бэлдсэн. Хамгийн их бэлдсэн. Хамгийн их бэлдсэн. За. Тэгээ ер нь бол энэ өдрийн тэнгэр мэддэг сүсгээр л болно. Тэрэл болно да. Тий. Донко. Айгу. Тав. Айгу. Энэ хоёр Дангуй л гэдэг. Аа. тэнгэр мэднэ тий. Өнөөдөр тэнгэр гоё нөө. Цэлүүгээр. Амар гоё цэлүүгээр. Бадаач гоё айгуу дулаах өдөр. Тавьж байгаа нь ингэ шилж үдээ. За, Энэ сургуулиас явж байгаа сүүлийнх. Нөө одоо тэгсэн явлаа да. Юу тэр өөр гэж байна. 10 40 мөч гэж байна. Кофугаас Сакоригийн дэншаач нь 11 40 гэсэн байна. Тэнгэл. Тэгэхээр ер нь Дүүл яг л юм шиг. тийм юунаас авч өгсөн. Энэ дөрөв. 46 гинэ. 46. За ямар санал харагдсан энэ дөрөв. Ер нь онцоо. Сайн бэлдсэн үү? Аа Батуу. За хоёр. За үлдээ. Энэ хоёр. Энэ хоёр гэнэ. За ямар вэ? Миний зүүн сүм нь бол тэзнэ л гэдэг. Яа Батуу. Бат. Гэтэ миний хичээл хийсэн байдлаар бол тэнцэхгүй. Зөв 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 суммал яг бат гэж хэлж Тийм байна. зүүн сүм мал тэзнэ гэдэг. Амарх юм зарч. За тэмүүлээ. Тэвка тэзнэ хаа. Би бол баг тэзнэ, бараг л тэзнэ. Сайн бэлдсэн үү? Давтаг хичээлүүд дээр дандаа Гайгүй. 50-аас дээш өгöd байна шүү дээ. Аа тэгвэл батахгүй гайгүй. Яа юм бэ? Чалны хөлөө хөлөөг явуулсан тоог тий. Явж байна. BBC шүрмэс тасарсан. Гэхдээ тэнцгээд тэгсэн юм шүү дээ. Тэнцгээд Хичээлээ бийтэй. Хөлөө бисээ түр завсрал. завсарсан дээ. Одоо нэг гайгүй идэрч байна уу? Мэдгүй л. Гурван цаг үзье да. 3 7 уу? За манай өнрөө яах чи за хэлээрэй. Өнрөө сөрөөс нэ. Би юу? Би чам би сайн бэлдэж чадаагүй. Энэ 2 2 3 өсөж шиг сайн бэлдэж байна. Амжаагүй. Дид сургууль гээд юмаа бичвэр өртөө бэлдэж нааштай шүү үсэрээ хэлээ. За сүүлийн дууна. Ой би дайрыг харсан шүү. Энэ нэг ямар санагдаж байна? Унах ах уу. Энэ хэд аавна гэж бодсон. Хэдээр унна гэж бодсон. Энэ удаагийнх багаар уннаа. 60 ватт унах. Өмнө дээр нь тэгвэл яаж яаж тэрнээсэ. Өмнөхдөр 85 шаас шүү дээ. Яг хэлснээр 85 шаас. Энэ удаа хэлсэн 60-аараа л унах ах юмсан. За содоо. За жижигэл би тэгч бас сэтгэл яваа. За сүүлийн жил би. Ичлэг ичлэг. Жоо тэнцсэн. За 10 сүүлийн жил би тийм. Ямар ямар санагдаж байна? Навши. А төгслөө. Юу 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 болж байна? Тэгэл гудамж шүү дээ. За бата. Сүүлийн жил ямар ямар Сүүлийнх аа юу гайхалтай. За энэ гурав. Миний ус унна. Унна. Би ундаг юугаасаа гших. Би чи явах. Энэ энэ гурав одоо батафаа. Юу ч юм бэ юу ч юм. Одоо энэ нэг бичлээ. Энэ гурав болсон шүү дээ. Тэрнээс энэ хоёроо хийж чад байж байж байгаа. Тэгээ шууд гурав болоо. Тэгээ гураас юу ч юм. Зүгээр аа. Байж аа Disney шигтэй гэж байгаа. Энэ хоёроо би шалгана. Шаа тийш. Өндрөг дээр өтрөө шэн шээ. Өндрөг шээ. Хоп үү. Манай хоёроо. Тийм үү. Тэр хүмүүс Би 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 өндөртөө ороод байгаа юм чинь. Сургуулиас гараад л явангуут. Өндөр мэдээ шүү. Төлөж явах юм байна. Боломжийг харагдаж. Chance байл. Chance. Би өөр болонгууд Японы Яманаши гээд Токиогоос нэлээд зайтай Фужи сангийн хажууд байдаг жоохон хөдөөрхүү газар байдаг байхгүй. Тэгээд тэр хөдөөрхүү газрынхаа төвд нь одоо юугаар бол сумын төв ч юм тийм газар Кофо гэдэг төв дээр нь очиод би ингээд Кофо гэдэг төв дээр нь очиод бид нар ингээд хоол идчихэд тэгээд шууд цаашаа шалгалтандаа явцгаасан. Ийм бахан мэдлэг ордог. Ажиг гэдэг ангийнхаа. Баачхан дээр. Баачхан. Энэ юм гоё. Шарсан будаа шүү. Манай сүмс. Тийм үү, сүмс юм. Энэ наад чи шарсан будаа шаарддаг байхгүй. Мохоо юм хүчтэй юм хүчээр ингэ. Ингээ. Дарамттай тий. Жуулчин. You are my sunshine. You are my sunshine. You are my happy. Яг гэдэг. Нөө бичлэг хийе. Хэртэ шалгалт өгөх гэж ингээ тоглоо сууж идэг гинэ. Wakanda forever. Хамгаалсан шүү дээ. Хамгаалсан шүү дээ. Every day I want to sing it all the day. My Хэрэгтэй. За раунд 1. Эхний үе эхэллээ. Өгөндөө. Балан даа тийм үү? Болно шүү. Раунд 1. За. Амжилтсаар. Одоо дахиж орж ирэх. Баяр хүрэх охин дээ. Шил өгтөө. Тэгээд JLPT нүрээ яаж өгдөг шалгалт вэ гэх юм болоод шинэ үг, ханз, дүрм, уншлага, сонсгол гэд хуваагдчихдаг. Тэнгүүтээ миний өгсөн N1 дээр болонгууд шинэ үг, дүрм, уншлага гурав нь хамтдаа. Тэнгүүтээ сонсгол нь зөвхөн тусдаа. Тэгээ нэг голдоо нэг 20 30 минутын амралттай өдөр 12:30 гэж эхэлчээд орой нэг 4 өнгөрөөгөө тарсан. Тэгээд бол эхний шалгалт нь болонгоо шууд 2 цаг үргэлжлээд голдоо нэг 30 40 минут амарчингуудаа сүүлийн шалгалт сонсгол нь болонгоод 1 цаг үргэлжлээд явсан. Тэгээд яг сонсгол хийгээ байжсэн чинь голоор нэг хүн хөөгдөө гарчшуулсан байхгүй нэгтэд хүн. Тэгээд яг юм сонсож байгаа, нөгөөтгөө бодож байгаа, нөгөө нэгтэд хүн лүү гарч байгаа. Буцаас чи Сонсч байсан юм марчтай. Тэгээд ярц Батны бол нэг бол алдаа байгаа шүү дээ. Ер нь бол нэлээд алдсан ах уу. Тэгээд айгу чанга байсан ер нь. Тэгээ чи яг бат тэнцэн гэж бодож байгаа юм байна. Ууцгаа, ууцгаа. За. Ой, ой, ой. Зодтолтой, зодтолтой. Ямар байсан хоёроо? Ямар байсан? Цаашаа гарчихгүй юм уу? Йоо. Э? Би баг унаага доошлоход авсан баха. Ээ. Ийш нэг үсэг гардаг шаа. А за тий тий. Ийш тий л орчихсон. Юу болсон? Голоор нэг ихтэй төгдөг гардаг байхгүй. Тэгээд анхаар сар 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 нэг нэг асуултны батаалтцаа. Тэрнэр бүр яг юу гэстэй бүр болчихсон. Энэ нэг очиж төлөөр хороо яв. Хамраа авах шат хийсэн. Чи нөөд ярсараа шал шалгандаа төлөөгөө. Баг дууссан. Түнээс олж ирсэн ах шиг. Одоо нөө хоёр чи тэд хүлээгээд ач. Аа ба. Use the break. Яа. Дөрмөр яваа. Эй, ичээч. Таараа дөрмөр яваа. 3 дугаар анги. Хокугийн 3 дугаар анги. За. Яа гэсэн. Тэр тэрний хужаа хөөгдөг гарчтээ. Тэгээ би нөөдгийг харж агаад юу бодож өстө мартаад Тэр чинь нэг нөө эхнийх нь ингээд Би нэг юм яаж яаж хөөгдсөн? дуусангуудаа асуулт нь яас. Харин мэдгүй мен ингээс доош хаар байсан чи. Хажуугаар нэг үе зүрхтэй байхгүй. Яваа шааш. Би яг юу асуулаа гэдэг багтаа энэ хужаа яа гарч юу гэж бодож байгаа гэсэн. Тэгээд тэр 0 орол буцаж орж ирэхгүй шүү. Тэгсээс орж ирээгүй шүү дээ. Тэ тэр Дуусны дараа орж ирсэн. 0 биш байхаа би тэр 0 гэж бодохгүй байна. Тэр яг хөөгдсөн. Өгсөн юм аа дагаараа явуулчихсан чи. Аа. За тэгээд За за өнөөдрийн тэнгэр гоё байсан шалгалт бас яах вэ? Болно доо. Тэнгэр бол амар гоё шүү. Өө амар гоё цэлмэн. Сайхан байна да. Уусан те. Өнөөдөр хоёрын тоо азийн өдөр юм уу? Хоёр. Өөсөө амар хоёр гарч ирсэн шалгалт нэр чинь. Аха. Тэр чи тэр яаж хоёр амар гарч Үгүй ирсэн. үгүй. Энэ сайн шүү дээ. Одоо ингээ бидний хариу 1 сарын 2 22-нд гарах юм байна шүү дээ. Тэг миний судал 2 2 2 2 байсан хгүй. Тэгвэл чи бүх асуултаа 2 2 2 гэж бодсоор тэнцсэн Юу шүү. би бараг бүгдийг 2 гэсэн. Тийм үү? Чи бараг 2 3-аас ерөөсөө салаагүй. Дандаа 2 3 2 3. За тэгвэл тэнцсэн дээ. Нэг дөрөв бараг байгаагүй. Ер нь тэнцсэн байт да. Би гэхдээ бас гэж би шүү дээ сонсголоо сумгийг хайжсан байхгүй юу? Чи сонсвол надад арай гайгүйсэн. Тэгээ яасан гэсэн. Тэр чинь нөө Японд болохоор сонсолж байгаа даа. Тэгээд шүү дээ. Байн хүнтэй мэрсараа. Ингээд юу аа юу байгаа байхгүй юу? Манай миний хажуу сууж ирсэн хичүү шүү дээ. Ингээд юу гэдсэн байхгүй юу? Эхний хоёр дээр бүр ингээд надаас ингээд би ингээд харах гэсэн чинь ингээд харахгүй бүр ингээд ингэж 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 Нууж муу нууж чи. Тэгсэн сонсгол дээр бүр Цаваа бүр сонсгол. ойлгохгүй надлаа ингэж харж байгаа. Тойч бараг дундаа хийж байгаа. Яар орт юм бэ? Одоо шууд яваад нөгөө цэцэг газар хийх үү? Анда одоо анда нэг авахгүй хүлээж байгаа. Би 0 орлоо. Хэдээсээ Тэгээд өө нард ийм сонс сэтгэлтэй болгож. энэ энэ гадаад байна. Тэр зарим хэвээр Зарим хэвээрээс. Яа хаа. Хоёр хөөхтэй хаа. Тэр зарим хэвээрээс. хин их оноо А бага оноотой тэгээ. их оноотой дөө гэж яриад Танаас надад А фантастай. За зарим Божикийн хэмжээд би авч. Тэр хоёулаа тийч би би. бим карт. Тэр оноод өгч. 9 ямар ирсэн. Хажуудлын чиг хамраа ухаагаас тэнцэж байсан. Магадгүй тэр их бүр энэ үл орсон. Чи нөгөөдгийг хараа асууж энэ үл орсон шүү дээ. Би гайхаа хааж байна. Нөөд баг гурван өгүүлбэр ярьж марч байх. Тэр уртлын Вьетнамын аавал хүү. Энд чинь нүд хойш харж Энэ чи хэлбэтийн шалгалтынхаа орчин бүрдүүлвэл асуудал алга. Аа юу да тэгж байна. Тэр хажуугаар нэг хятад нэг гар гар гараа явсан чи. Би Анзаараагүй. ерөөс анзаараа. Юм идчихээ явах. Яг тэр нэг гурван асуултаа өнөр өндөд явчихсан шүү дээ. Би тэрнэр ингэж хийж хийж байгаад яг асуултыг сонсчоод за 1 2 3 гэж нөгөө нэг бичүүд би X-лээд Ox-лаад явуулсан байхгүй. Тэгээд X шажаад хажуугаар хүн төрслөө. Асуулт нь юу юм бодлоо. Нөгөө хоёр дээр ингээд зураас татсан. За энэ хоёрыг нэг баг бут. Ямар аа. Тийм. Би төвлөрөөр тэр эхэндээ миний амар нойр үржсэн зөө. Нойр үрээ унтах гар нүд амжилтаад байж байсан. Яг сүүл рүү асуулт нь хүндрээд байсан чинь нойр сэргээд тэг арай гайгүй. Одоо ширч. Жиншээ ирж. За шалгалтаа дуусчаа сургууль руу буцсан. Унцсан унцсан. Турж өглөө. Орч хоол амар. Одоо хаваарх болсон. Өглөө гараад орой ирд юм байна. Өдөр чинь ирд юм байна чи угаасаа ирд л дээ. Намаа юу ч хурдаас. Тэ. Супермен байж. Юу ч бол. Заавал лазаа их тасцах уу? Гүйт уусар шиг шээ. Илэр гарч төө. Энэ яа гэрлээс цах дайраад байгаа юм бол. Гэрлээс цах дайраад. Гойхон байла. Дуусгая. За зэн ийм гай өөртөө амар ихтэй байна. Бат гинэ. Би хоёр дээр унтсан байхгүй юу? Одоо нэг дээрээ дээр тэнцчихээ. За Гис чи унтсан байл албаа яана. Хитрхи өөртөө ихтэй байгаад бас хэцүү юм. зүгээрээ ихтэй үл тэнцэлсэн шүү дээ. Хүн амт юу гэж бодох. Энэ тэнцсэн гээ өнгөрөөд байсан чинь унтчих. Би бол яг бат унтсан. Мань өөрийгөө бол мэдчихсэн. Мань мань унтсан. Өнгөрөөг байх. Гэтэ яг чадсанаа мэдээд байгаа байхгүй. Энэ уншлага би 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 бүр амар сайн уншдаг болчихжээ. Өрийдэг үү? Тийм. Тийм Ижүү ээ дээр дэжсэн. ижүү дээр хөөхөн уншаа тийгээдсэн байхгүй юу? Ижүүгийн уншин бас амар их байсан юм а. Би талын нэг үлдсэний тэгээд буудахаас өөр сонголт байсан байхгүй юу? Тэрнээс хойш уншлага нэг л өөр болчих шиг болоо. Сая хийсэн чинь ингээд яг хуу ханзайнх нь дуудлагыг мэдэхгүй байсан ч гэсэндээ утгыг гаргаад энэ иймэрхүү юм хэлэх гээд байгаа шиг яс хорд ордонгүйлгээд юм уншаад ойлгоод тэгээ асуулт хийж гэсэндээ а энэ юм л юм асуух гэдэг шиг юм. За зэмшлээ дуусаад үү. За тэгээд баяртай JLBT бета влог юм байлаа. Тэгээ угаасаа энэ бета влог тэгэл нэг хүмүүсийн юу гэж бодно. Угаасаа эдит нь амар муу анхны бичлэг. Тэгээ чат чадхаар эдитлээд оруулсан. Тэгээ дараагийн бичлэг чанар дайжгүй болох байх. Тэгэл бета зүгээр дурсамжтай л гэж ор хийж байгаа юм чинь. Гэтэ эхний бета гэхэд чадхаараа л өөрийнхоороо байлаа. Тэгээ чадхаар өөрөөр тэгээд Тийм камер гэж би ярихгүй тий. тэгээ тэгээд хоёр эдит гэж бас амар хөөрхөх цаг авчлаа. Би одоо ингэж өсөж байгаа. Тэгээ шалгалт болголт тэгээд угаасаа нэг цаг байхгүй чанартай сайн эдитүүд одоохондоо бол хийхэд жоохон хэцүү байна. Тэгээ угаасаа компьютер байхгүй болохоор сайн эдит хийж чадахгүй нөгөө. Яг утсан дээр ч сайн эдит болох л та. Би утсан дээр эдит хийж үзэж байгааг болохоор бас нэг бас чанартай эдит гаргаж чадахгүй нөгөө. Тэгээд явн чангарна. Баяртай.